Манаа хэрний өмнөх 208 оны үед Хүнүгүрний их хаан Модун өөрийн албадтай хаанлан мини сум туссан газар та бүхний сум тусах ёстой гэх хатуу тушаал гаргаж байв. Нэгэн өдөр Модун хаан Тэр тавд зэрэгүүдийн хамтаар ан хийж явахдаа гэнэтхэн өөрийн морины зүгс сум харавч тэнд байсан цэргийн дийлэнх нь Модууны тушаалыг эргэн санаж морины зүгт сум харавцсан байна. Харин цөөн хідэн зэрэг эргэвцэн харваагүй учраа тэдний толгойг цум авсан байдаг энэ явдлаас хойш хэд хоногийн дараа модууны өөрийн хатандан сум зоож орхив дагавтан явж байсан зэргүүдийн дифенхэн түүнийг даган хатныг нь харвахд зарим зэргүүд мөн л айж санаа зовсон дон хатны зүг сум харвахаас царгадсан байна иймд модуун харваагүй үлдсэн зэргүүдийн толгойг мөнс тасдав харин дараагийн удаа модуун эцэг түмэн шаньюугийн хамтаар анд явж байхдаа эцгийнхэн актийн зүг сум тавьсан байдаг Гэтээс тө тэнд байсан бүх зэргүүд Түмэн Шаныугийн хүлэг морины зүгт сум харав. Яг энэ үед Модуун одоо хинч миний тушаалаас гарах харгүй бодлогэд эсхийнхэн зүгэ сум харахад бүх хүнөө зэргүүд хааныхын зүгэ сум харван хана авцгасан түүхтэй. Ийм хо мод Шаныу эсхийгээ хүнөөч Тал нутгийн 24 аймгийн нэгтгснээр манай ерний өмнөх 209 онд Төв Азийн нүүдчдийн анхны төрж болцөх хүнүгүрнийг байгуулсан юм. Монголын хааны өргөөг тухан уйдсан 100 хот гэж нэрстэг байсан гих ба ханга нуруу орхны хөндөд буюу хар 20 хотын ойр д цо байрлаж байсан гэж манай 1918 оны хятад судлаачдад тэмдэглэгдсэн байдаг. Энэ төөнчлөн Япон болон Оросын холбооны улс зэрэг улсуудын эрдэмтэн судлаачд хүнү нар болол монголчуудын өвөг дээдс мөнгөж үздэг байна. Гэхдээ хүнүгүрний захиргаанд түрэг ухсатны хит хитэн аймаг харьяалагдаж байсан нь хүнүчүүдийг автан язгуурын тürk ухсатн гэж маргах хүмүүс олон байдаг нгээвш өнөнг хэрэгтэй бол Монгол Улсаас зонхилсан яг саяд тав нутгийн нүүдэлтэн амгууд байв. Модун шань юу эцгийгэ хөnöж хаан болон хүчрхэг гүрнийг байгуулсан явдсан тухайн үедээ хөрш зэрэгтэй оршихон дунху юуэж зэрэг улсуудад таалагдсангүй. Тэд ч мөн хөnöг гүрнээс дутхааргүй хүчин чадвртай байв. Иймээсэ дөнгөж төр утс нь байгуулагддад байгаа хөnöчүүдийг төрөл бүрээр өдөр хатгах гэсэн. Иймээс дунху аймгийн холбооны захирагч шань юу дивчлгэн Эцэг төмөн шаньён хэрэгдэж байсан өдөртөн мянган фи гасрыг туулах чадвартай акт мордос илгээх хэрэг шаардсан байна. Мод уунч шарт их ёсор болгов. Гэтэл үүнээс нэг их бодолгүй дахин ирчилгээж хатдуудынхаа нэгийг найр тавьж өгхийг шаардсан юм. Энэ явдсан шаньёгийн зөвлөхүүдийн уур хилнг бадраач нэн даруй дайтуул зөвхөн гэж зөвлөж байсан ч эмхтэй хүнээс бодж хөрштэйгэ муудад яах вэ гэж үзэн найр 50 хатна бэлгэсэн байна. Үнэн дэх бол өөрсдийн хүч чадлыг хараахан хангалттай хэмжээнд хүрээгүй гэж дотоод тоцолсон хэрэг. Гэвч дахин нэг удаа ивч ирсэн байна. Энэ удаа урд цогт буюу одоогийн говийн бүс нутгийн үржил шимгүй цөтерхг газрыг дунхо нарын эзэмшил төхөйг шаардахад газар бол улсын үндэс үүнийг бусад өгч хэрэгвч болохгүй гэж хэлэт ивчиг хөөж явуулсан гэдэг. Үүний дараагаар дунхо аймгийн холбоотыг гиндүүлсэн давтарч өөрсднө иргэшээт орулсан юм. Мотоун Шаниу 35 жилийн хүнөөг урны төрийг барихда газар орно өргөдгөн бэхжүүлж тухайн үеийн хамгийн хүчтэй гүрнүүдтэй эн зэрэгцүүд хэмжээнд хөгжүүлээд манай ерний өмнөх 174 амд нас нөхцсөн юм. Ерөнхийн хүнөөгийн түүх бол дан ганц Мотоун Шаниу эсвэл олон зуун жилийн хожим Европын төвөөсөн Атифагийн түүх биш. Энэ бол бүхэл бүтэн нэг том гүрний түүх учраас хитхэн хүнтэй холбон тайлбарлах нь хэтерхи өрөөсгөл ойлголт юм. Монгол хэл дээрх манай эриний өмнөх 174 онд Модуны хүү Гив эцгийн орыг залгамхан хаан болж хань улстай найрамдлын харилцаа тогтоосон бол манай эриний өмнөх 161 онд Түүний хөвгүн Гивнчен хаан Ширэнц сууж хань улсыг хотортааныг ирээ байгуулахыг дөрو удаа шаардаад бүтээгүй учраа да их зэрэг дагуулсан хятадын хвдээр тулж очих үед хотортаа хийгэж хань улс гойсон байдаг. Гэвч энэ хотортаанд хань улс ямар ч ашиг хүртэхгүй зөвхөн хөнөөг урнырд иргэдэл их олж олдж байв. Иймд манай 1940 онд Хан улс Ууди химээх шин хан залсан нь Тэрэр Хүнөөг урныг үндсээр нь мөхөх бодлого хэрэгжүүлсэн юм. Тэр ч удаагаараа Ууди хаан зэрэг тагнуула дипломатын бүх арга ажилхаг нэгэн зэрэг явуулж шигвч. Хятадаа Хүнөөгийн хэл орчмын мая химээх бомт хотоос өөрийн улсын нэгэн зэргийн даргаыг гүн уурвсан мета болгон шаньюуд их хэмжээний хятад ид бараа дадвар хөргүүлсээр итгэлийг нь ололж байгаад шаньюудаа май хотыг дайран довтлж эрэмдүүл өөрийн биер туслан гэж хэлүүлэн ятгахсан байдаг. Иймхүү Өөди хаан май хотод хань улсын 300 мянган орчим цэргийн сэм нуугдуулсан шань юу орж ирвэл тав талаас нь дайрч шань юуг барьж авчрах тушаал болгосон байна. Харин нэ нөгөө тафта модун шань юун ачху гүүнчэн хятадын тагнуулын үгэнд мэхлэгдэж Мана ерний өмнөх 133 онд 100 мянган морьт зэрэг үдирдэнг хятадын хөвт цөмрөн орсон байдаг. Гэтэл их хилийн доторхо хөдөөд олон мал эзэнгүй битчж, хүний бараа сүтэр огт харагдахгүй байсан тул шаньюу нэфэд гайхан битүү сิจг авсан байна. Яг энэ үедээ давхцсан хэфэ эргэж явсан нэгэн хятад баг дарга харуулсын цамхаг руу зохтаж гарсныг хөнөөсэрэг гүтэн хөөж хятад даргач ааж сандран бууж өгсөн тул түүнийг шаньюуд хүргэж өгсөн байна. Харин шаньюу нэгэнтэ сิจг авсан тул Төнийг ихэд чанга ширүүнээр байцаан асуухад баг дараага зэрлэг бүдүүлэг 100 мянган хүнүүчдээ سائсандаа бодч өөрийн талын цэргүүд оторт хийсэн тухай хэрж орхисон байна. Шаны юу тэрд ороо цэрэг өдөрдөн нотог бутсан байдаг. Тэрэр буцх самда тэнгэрийн ачлаар бие аврагдсаа. Тэнгэр надад энхүү баг дарааг хилгэж химээгээд түүнийг сулсан чөлөөдж тэнгэрлэг ноён цалд үргэмжсэн өөрийн дэрэгдээ үдтээн хүнүүгийн ноён болгсон байна. Гяттын цэрэгний баг даргаийн ховд харин ч адстай явдал ботсон гэж хэлж болно. Гол нь Шаныугийн харах өнцгэн түүний урвагч биш, өөрт нь илгээсэн Тэнгэрийн аврал гэж харсанд л асуудлын гол нь оршиж байгаа юм. Ерөнхийдөө Мод Шаныу мана ырны өмнөх 174 онд таатар төгсснөөс хойш зөөг арочлогч хөnöчд төв Азадд н оорхсон хөвөр байв. Мана ырны он толлын ихэн мана ырны өмнөх толлын сүл үйд хөnöгүрэн дотоодын мөргөлдөөн гадны дайрстад давтлохооны улмаас Умрт өмнөд гисэн хоёр хэсэгт хуваагдаж өмнөд нь хань улсад дагаар орж харин умрт хүнүүн нь тусгаар оршиж өөр хорон дон байтах болсон байна. Өмнөдөд хүнүүнээр умртныхныгаа удаа дараа хярц сохож хань улсын нөмірнөлөкт оршиж байсан ч жиг эрэх тутам дарацсаар нийтийн толфи нэгдвэр зунд Сямби улсын ирхшээд орсноор үндсэндээ төгсгөл нь тавигдсан юм. Хүнүүгийн шань юу өглөө наранд өдөрт тэнгэрт өдөшө саранд мөрөгдөг байв. Энэ чутгаара тухаи үед тэнгэр шүтлэг нь Хүнөөгийн төрийн гол шашин болоод байв. Энэ бүх цаг төрийн өүмэний хүндхэн он жилүүдэд уурд хүнөөгийн үлдэгдэл төрөх нотогтой оршин тогтнох аргагүй болж өрн зүг рүү нүүдэлсэн юм. Хүнөөгийн уналт бол Нангиадуудын 3000 житийн турш нүүдэлтэд хийсэн тэмцэлт бодлохийн үр дүн байв. Өрн зүгтээ хөөгдөн очисон хүнүчүүд одоогийн Европын нутагт очон Унгрийг эзэлж, Германи варвар зэрэг зэрлэг аймагуудын зүудэнд нь ортол хөөс тэмтэрэн Өөрсдийн ойрхлыг өрнө ертөнцид тогтоож тэндээ багагүй хугацаанд хүчрхэгчсэн байна. Үүний дараах хүнүүгийн түүхийг Атилагаар дамжуулан 80 дэлхийн хүн ард самтна. Тэрээр Роми эзэнт гүрн нэгээвт хоёрыг ч хүчирхэж, Европын улс төр геополитикийн ховд маш том нөлөө үзүүлэх хүчрхэг хүн гүрнийг бий болгосон юм. Атилагаг хүн төрлөختнө Тэнгэрийн ташуур химэн нэрэддэг байв бичлэгсэн бичлгүүд таалагддаг болоо та бүхэн таалагдж байгаа юм ихэрхийсэт миний бичсэн ихрүүд хэмээх сэтгэлзүн трейлер зохиолыг худалдаж аваарэ хэрв хурд худалдаж авмааргүй тэгэд бас бичлэгэн таалагдаад байвэл зүгээр л энэ суваг дээр subscribe дарахд болно